Сэмэсхэн үзэгчтэй Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавханд хүрч байна. Өнөөдөр манай студиуд Монгол Улсын сургуулийн шинжлэх ухааны сургуулийн түүхийн нийгмийн багш доктор Анх Баяр өргөдөө ирж оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. За танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр за үзэгчд бол таныг ерөнхийдөө тодорхой хэсэг нь мэдж байгаа бох. Нойрх торондын асуудал, Туркийн гадаад бодлого. За дээрэс нь одоо энэ сүүлийн үед энэ жилийн одоо олон улсын харилцааны гол үйл явдлуудын нэг юм да энэ Израиль Хамасын асуудал гэдэг. Иймэрхүү асуудлуудаар судалгаа хийдэг олонд одоо мэдээлэл өгдөг түгээдэг юм. Тэгэхээр за сая би дурдлаа. Ер нь энэ 2023 оны дэлхийн улс төрийн гол үйл явдлууд энийг бүр Орос Украины даныг сүйдэртэй дарсан үйл явдал бол энэ Израиль Хамасын зөрчил гэдэг зүйл байлаа. Энэ талаар ярилцъя гэж үрсэн. Гэхдээ энэ асуудал бол мэдээж шинэ асуудал биш. Одоо гараад ирж байгаа асуудал биш. Олон жилийн өмнөөс л ингээл газын зурвасд Израиль цохилт өглөө гэдэг ч юм уу. Одоо нэг тэгж буруу шаалаа инглиш тэглэх гэдэг үйл явдал ийм мэдээллүүд олон жил гарсаар л ирсэн. Тэгэхээр яг одоо энэ 10 сарын 7-ноос хойш өрнөж байгаа энэ 2 сар гараа өрнөж байгаа үйл явдал хурд өмнөх асуудал зөрчилтөө мөргөлдөнүүтэй харьцуулах юугаар ялгах вэ? За тэгэхээр энэ удаагийн үйл явдал бол гол нь Хамасын том хэмжээний цохилт өгсөн цохилт. А тэгээ Израилийн нутаг руу цөмөрч орсон байдал гэдгээр бол яа харахгүй онцлогтой. Өмнө нь бол Хамас Израилийн хоорондох зөрчил ихвчлэн Хамасын зүгээс пуужингийн довтлогоон хийдэг. А үүнд нь хариу цохилт байсан бол энэ удаа өргөн хэмжээгээр Хамас пуужингийн цохилт өхөөс гадна одоо зэвсэг дайчт нь агаарын шүүхэр болон газраар Израилийн нутаг руу орсон. Бүр аль бисэр фронтын хэмжээний тийм байдал үүссэн. А тэр утгаараа Израилийн нийлээ 20 гаруй суурин гурван тал руугаа гурван чиглэлд Хамас юу Газас гаднах эзэлсэн. А үүний эсрэг бол Израиль удаан хугацааны агарын цохилтын дараа хуура замын цэргийн цохилт өгснөөр бол энэ яг харахгүй 67 оны дайнаас хойш магадгүй те тохиож байгаа хамгийн өргөн хүрээтэй цэргийн ажиллагаа. А гол нь 20 дугаар зууны хүйтэн дайны үеийн цэргийн ажиллагаанаас өнөөдөр бол энэ маань бүр глобал шинжтэй дэлхийн олон улсын асуудал хэмжээнд хүрсэн явдал. Өөрөөр хэлбэл энэ юу гэсэн үг вэ гэхээр сая таны хэлсэнчлэн одоо өнөөдөр дэлхийд гол эрэгдэж байсан халуун сэдвийн нэг байсан Орос Украины зэвсэгт мөргөлдөөний нэг одоо давж гарсан одоо олон улсын анхаарлыг татах байдлаар болон нэг цүнцний байгууллага зэрэг нь олон улсын төвшөнд улс орнуудыг ямар нэгэн байдлаар тал баримтлахаас өөр аргагүй ийм байдалд хүргэсэн гэдгээр энэ бол яа харахгүй зөвхөн зэвсэгт ийм томоохон хэмжээний зэвсэгт мөргөлдөөнөөс гадна олон улсын хэмжээний асуудал болж байгаа онцлогтой. Тэгэхээр та сайд орж чинь л 70 улсын асуудал болж байна гэж. Тэгэхээр ерөөсөө үзэл суртлын хувьд дэлхийг хоёр хуваач хөөж харагдах гэдэг нь тийм. Одоо сая ерөнхий ассамблеагаар жишээлбэл Газад гал зогсоох тухай асуудлыг хэлэлцлээ. 153 улс дэмжиж чинь гэж. 193 улс 40-с буснаа гэдэг бол өндөр тоо л доо. Орос Украины дан дээр ч одоо зарим тогтоолууд дээр ийм өндөр тоо зөрөө гарах нь бага байдаг. Гэтэл аюулгүйн зөвлөл дээр бол Америк нэгдсэн улс тогтмол хориг тавиад ингээд асуудал ингээд үргэлжлээд байдаг. Тэгэхээр Орос Украины дан дээр ч өмнө ажиглагдаж байсан. Маш идэвхтэй мэдээллийн даа яваад байдаг. Одоо ерөөсө хэнийх нь зөв буруу гэж дүгнэхэд айгүй хэцүү. Гэтэл хүссэн үсээг нийгмийг өөрөө ингээд мэдээллийн хүчтэй урсгалаас хамаарат юм нийгэм өөрөө талцж хуваагчаад байна шүү дээ. Тэгэхээр Юуныг Израиль Хамаас энэ асуудал. За 10 сарын 7-нд Хамаас өргөн үрээтэй цохилт өгсөн. Гүр Тель Авив төртөл одоо цохилт өгж байгаа тийм. За тэрийг одоо орхиод харлаа гэж бодоход юуны яг суур шалтгаан нь юу нэ? За тэгэхээр бол энэ мэдээж энэ Израиль Палестины асуудлын хүрээнд яригдах асуудал. За тэгэхээр энэ мань өөрөөр хэлбэл өнөөдөр ягаад нэг дуурт олон улсын хэмжээний асуудал болж ингээд бүгдийн анхаарлыг татчих нэг сүнс байгуулаг хүртэл явж байгаа юм байна гэхэлэр энэ маань ойрох дормтын тогтвортой байдлын гол асуудал. Өөрөөр хэлбэл өнөөдөр ойрох дормтын тогтвортой байдал, ойрох дормтын асуудал гэдэг ийм нэг том бүр олон улсын хэмжээнд геополитик хэмжээнд яригддаг дөрвөн том асуудал. Нэг нь хамгийн том нь Араб Израилийн мөргөлдөө 1946-наас хойш. А нөгөө гурав нь болохоор усны асуудал, ардчлалын асуудал болон нефтийн асуудал байна. За тэгэхээр энэ маань өөрөө л ойрох доромт маань юугаар онцлогтой юм бэ гэхээр өнөөдөр ойрох доромтын маань газар нутга өөрөө гурван твийн Европ, Аз, Африк гурван твийг холбосон том транзит бүс олон улсын хэмжээнд. Ялангуяа орчин үеийн
тээвэр төртөл, далайн тээвэр, хуура зам, агаар, төмөр замын бүх тээврийн гол дамжин өнгөрөх цэгүүдийн нэг бол яхаар горих дорнд маань өөрөө байж байгаа. Үүнээс гадна одоо дэлхийн нефтийн нөөцийн 60% ч гэж байна тий, зарим юугаар бол энэ ойрох дорнтын бүс нутагт байж байгаа. Энэ утгаар дэлхийн эдийн засгийн түүхийн гол төв өөрөөр өнөөдөр дэлхийн маань дэлхийн эдийн засаг маань бол энергийн хамааралтай эдийн засаг. Энерги хэний гарт байна? Тэнд аж үйлдвэр бүх зүйл байж байгаа. Гэтэл энерги маань одоогийн байдлаар хамгийн үндсэн энерги хангагч, энергийг гаргагч түүхийд маань бол нефтийн бүтээгдэхүүн байна гэдэг нь. А тийм учраас энэ Араб Израилийн мөргөлдөөн энэ ямар нэгэн байдлаар энхийн зам шийдэгдээгүй цагт ойрох дорнтын тогтвортой байдал хийцүү. Ягаад гэвэл мэдээж энэ Палестин Израилийн хоорондох мөргөлдөөнд нэгдүгээр шашны байдлаас болон одоо бусад улс төрийн шалтгаанаар бүс нутгийн орнууд нь хамгийн түрүүн ямар нэг байдлаар тал барь ямар нэг талд орохоос өөр аргагүй байдалд хүрч байгаа. А тэгэхээр энэ маань ойрох дорнт маань өөрөө хуваагдмал байдалд нэгдүгээрт орж байна гэсэн үг. А гэтэл ойрох дорнтод энэ Араб Израилийн дай гэж одоо бүр зарим юугаар хэлээд байна. Тодорхойлоод байгаа энэ Израиль Палестины мөргөлдөөний энэ үйл явдлаас болоод одоо бусад Ирак ч юм уу, Иран ч юм уу, Турк ч юм уу, Сирийн нутаг дахь тогтворгүй байдал бол энддгээс бас яг уу нөлөөлж байгаа. Ийм харилцан хамааралтай ийм зүйл учраас энэ бол яхааггүй олон дэлхийн олон нийтийн асуудал болж ингэж хувирч байгаа. Нэгдүгээр та хоёрдугаарт бол мэдээж өнөөдөр дэлхийд геополитик улс төр эдийн засаг бүх талаар манлайлагч барууны ертөнцийн хувьд бол ойрох дорнтой гол түшиг тулгуур гол холбоот нь бол Израиль болсон. А тэгэхээр энэ маань Израилийн аюулгүй байдал гэдэг маань өөрөө Америкийн нэгдсэн улсын аюулгүй байдал. Тухайн бүс нутагт ашигласан тийм. Европын холбооны аюулгүй байдлыг шууд хамарч байгаа ийм асуудал. Тийм учраас бол энэ зөвхөн ийм нэг газын зурагсын төлөөх асуудал эсвэл Израиль Палестин асуудал гэдгээр бол харах боломжгүй. За энэ түүхэн нөхцөл байдлыг нь харах юм бол уулаасаа энэ одоо өнөөдрийн Палестин гэдэг байгаа энэ газар нутаг маань Израиль Палестин гэдэг байгаа энэ газар нутаг маань бол түүхэнд хуучин бол Канаан гэдэг нэртэй газар байсан. Одоо еврейн шашны сударт хэлж байгаа шүү дээ. Таура сударт хэлж байгаа. Энд бол еврейчүүдийн уугуул нутаг байсан. А тэр утгаараа бол одоо юу гэдэг Мойсен бослогч гэдэг юм уу, Давидын хаанчлал, Соломоны хаанчлал гэдэг. А гэхдээ энэ орчин үед бол бас нэг талаараа түүх археологийн үүднээс харахын ярихад хэцүү домгийн шинж чанар тийм төрөс нь уламжил яригддаг. А тэгээд хамгийн сүүлд бол нийтийн тооллын өмнөх 730-аад онд энэ бүс нутагт байсан еврейн ард түмний хаанчлалыг төгсгөл болгосон гэж үздэг. Нийтийн тооллын өмнөх гэсэн. Өмнөх. Өөрөөр хэл Вавилончууд энэ Канаан гэдэг газар нутгийг эзэлж аваад еврейчүүд түүхэндээ хоёр удаа том цөллөг хийгдсэн гэж үздэг. Нэг нь одоо домгийн дээр өгүүлж байгаа Мойсийн цөллөг уу юу одоо нэг юу. Египтэд цөллөгдсөн цөллөг. А хоёр дугаарт нь бол Вавилоны цөллөг. Ойролвол энэ нийтийн тооллын өмнөх 730-аад он үед тухайн үеийн Юдан хаант тулс мөхсний дараа еврейчүүдийг Вавилон буюу өнөөгийн Месопотам, Ирак, Тигр, Ефрат хоёр мөрний хоорондох нутаг руу хүчээр шилжүүлсэн гэж үздэг. За энэ үеэс нийтийн тооллын өмнөх 700-аад оноос хойш энэ бүс нутагт бол Юдан улс төрийн тим манлайлал бол байхгүй. Энэний дараа бол Грек, Ром, Персийн хаант тулсч гэдэг юм ингээд супер хаант тулсууд тухайн үеийн супер хүчнүүд захирсаар байгаад хамгийн сүүлд нийтийн тооллын 600-аад онд исламын шашин одоо гарч ирсний дараа арабын эзэмшилд орсон. Өөрөөр хэлбэл энэ маань Омийядын хаант тулс дараа нь Аббасидын халифат тэгээд дараа нь бол Османы эзэнт тулсч гэдэг юм ингээсээр байгаад 1917 нийтийн тооллын 600-аас 1917 он хүртэл бол арабуудын араб болон мусульман илүү мусульман төр засгуудын мэдрэлд явсан. Тэгэхээр энэ түүхийн өөрөөр хэлбэл 2000
юу гэсэн үг вэ? 2700 гаж жил. 2700 жилийн. 2700-800 жилийн туршид еврейчүүд энд бол ямар нэгэн төр тим зүйл байсангүй. Энэ бол зөвхөн еврейчүүд ариун газар нутаг гэдэг. Иерусалим ариун газар нутаг гэдэг ийм ойлголтоор явжсан бол 1917 онд харин Османы эзэнт тулсын юу захир одоо Османы эзэнт тулсаас гарсны дараа Английн мандатын дор орсон. Энэ Английн мандатын үе нь 1920-оос 1946 оны хооронд. А энэ үед бол энэ бүс нутагт дэлхийн бусад бүсээс еврейчүүдийг шилжин сууршуулах юм үйл явц болсон. А энэ үйл явцын хүрээнд энэ тухайн бүс нутагт одоо өнөөдрийг нь Палестин Израиль гэдэг байгаа. Энэ бүс нутагт еврей хүн ам яг 1920 онд Английн мандатад орох үед 11-тэй тэнцэх еврейчүүд энд бол байсан. Еврей хорооллууд энтэр бол байгаад улсын Иерусалим. А харин 1946 онд Английн мандатаас гарах үед хүн амын 3/1 болтлоо ингэж өссөн. Тэгэхээр энэ хугацаанд уулаасаа газар нутгийн эзэмшлийн төлөө араб еврей хоорондын мөргөлдөөнүүд Английн мандатын тэр 20-од жилийн туршид бол өрнсөн. Еврейчүүд шилжиж ирээл байсан гэсэн. Шилжиж ирээд л байсан. Тэгээд бидний мэдих 1946 оны нүүбийн 181 дугаар тогтоолоор еврей улс байгуулагдсан. Тэгэхээр энд Израиль улс. Энэ улс байгуулагдаад маргаашин шууд Араб Израилийн дайн эхэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бол эндээс хойш бол одоо өнөө хүртлийн мөргөлд явж байна. Тэгэхээр энэний үндсэн шалтгаан нь юу юм бэ гэхээр за нэгдүгээр түүхийн туршид араб еврей хоёр ард түмний хооронд болов яах вэ? Энэ бүс нутагт байнгын мөргөлдөөн газар нутга эзэмшлийн төлөөх мөргөлдөөн байсан. Харин харамсалтай нь 1946 онд нүүбийн тогтоолоор улс байгуулахдаа энэнд сүлчийн байдлаар ямар нэг шийдэл олсон тийм тогтоол гарч чадаагүй. Цэг тавьж чадаагүй учраас өөрөөр хэлбэл энэ дээр Араб Израиль хоёр улс байна. Хоёр улс энд бүс нутагтар оршин тогтно. Харин Иерусалим бол олон улсын статустай хяналтын бүс байна гэдгээс л бүх юм гарч байгаа. Мэдээж арабууд бол юу гэсэн үг юм 1500 гаруй жил бид энэ нутагт байж байна. Бүх төр засаг юугаар бол исламын захиргаа явуулсан. Энэ бол бидний нутаг гэж ингэж үзэж байгаа. Еврейчүүд бол одоо сая миний ярьдаг еврей шашны тэр ариун судар домгийн ёсоор бол энэ еврей ариун нутаг гэдгээс үүдэлтэйгээр энд улс Израиль улс байгуулахыг арабууд дэмжээгүй нэг дугаарт, хоёр дугаарт бол мэдээж хил хязгаарт байгаа хөрш орнууд болох хамгийн түрүү Йордан, Египт хоёр бол энийг дэмжээгүй. Тэгэхээр энэ бүс нутагт одоо хүртэл болж байгаа энэ зөрчил маань нэг дугаарт энд шийдэл болдоогүй. Хоёр дугаарт Сир, Йордан, Египт гэсэн энэ гурван улсын бас Палестиныг дэмжиж байгаа дэмжлэг өөрөөр хэлбэл нийт арабын эрх ашиг гэдэг зүйл. Харин энэ маань одоо бүр сүүлдээ явъя ёсоор хагаад бүр шал урсгалтай, шиитийн урсгалтай Ираны хувьд хүртэл үндэсний асуудал Палестин болвол Ираны үндэсний аюулгүй байдлын асуудал гэж аль биесээр том ялгдсан. Ийм хэмжээнд очих учраас одоо бол нийт исламын ертөнцийн улс орнуудын асуудал болчиход байгаа юм зүйл. Тэгэхээр товчхондоо бол 2700 жилийн өмнө хамгийн сүүлд тэнд еврей төрд тус байсан юм байна. Тэ? Еврейчүүд 11 гэсэн үү, тэ 18 оноос өмнө бол. Тэ. Одоо тухайн газар орны хүн 11 болж чад 3/1 болтлоо 30 жилийн дотор нэмэгдээд. За тэгээ улс байгуулагдчихжээ гэж ингэж. Яг нь 20-р зууны сүүлээр тэгтээ нөө дайн дэлхийн еврейчүүдийн чуулга муулга уулзалт болоод бид нэр тэндээ эргэж очих гэсэн үг тийм. Үлгэр домгийн юмнууд яваад байна шүү дээ. Тэгэхээр одоо мэдээж Монголч гэсэн байдаг энэ асуудал дээр хайрцангуй Палестиний дэлхийг баримтлах хүмүүс бол хэлдэг. Тэгээд түүх яриад тэдэн мянганы өмнө байсан газартаа эргэж очих нь гэдэг чинь өөрөө зөв юм уу, буруу юм уу гэж. Нөгөө хэсэг нь бол тайлбарлалтай. Наад бол чи дэлхийн 2-р дайны он жилүүдэд нацистын Германы доор асар их зовлон шаналлыг үүссэн түүний нэгдлийн төлөөсний мач гэдэг чинь. За эсвэл нөгөө хэсэг нэг жоохон хувилдааны онлмагийн юмтай холбоод дэлхийн банк санхүүгийн салбарт израильчууд хүчирхэгжсэн, еврейнэр хүчирхэгдсэн учраас ингэж лобби хийдэг юм а гэдэг чинь. Ийм яриа байдаг тийм. Тэгэхээр яг хоо иргэцийн талаас нь нэгдсэн үндэсний байгууллага бол нэгэн тогтоолоо гаргацсан. Гэхдээ хоёр дахь тогтоолоо гаргацсан. Тэгтээ ер нь логикийн хувьд аль нэг улс тэгж
одоо түүхэн газар орнолгоо тэмүүлэх тэр тэмүүлэл нь өөрөө олон улсын альцанд буруу жишээ тогтоохгүй гэдэг нэг асуулт ялчгүй гарч ирэх гэдэг юм л дээ. Эргээл нөгөө эн чин одоо монголчууд газар ч юм уу жижиг улсын хэвдэх аюултай эрсдэлтэй зүйл шүү дээ. Тий. За тэгэхээр энэ бол мэдээж улаас маргаантай асуудал учраас энэ хүртэл юм дайны бараг 100 шахам жил 80 жил ингэж дайны хэмжээнд хүрсэн юм асуудал байж байна. За гол нь энэ дээр юу юм бэ гэхээр мэдээж энд бол еврей сионизмын үзэл дэлхийн нийтэд өөрийн лоббигоо сайн хийсэн нэ одоо гол ач гавьяан гэх юм уу еврейчүүдийн талаас нь авч үзэх юм бол өөрөөр хэлбэл ерөнхийдөө яасан гэхээр 19 дугаар зууны төгсгөл үеэс бол мэдээж Европ ялангуяа Европ дахь еврей диаспор бол асар хүчтэй болсон. Тэгсэн. Аа энэ утгаар бол эдийн ялангуяа эдийн засаг санхүүгийн салбарт бол хүчтэй болж эхэлсэн. За тэгэхээр үүнтэй холбоотой сионизм буюу еврей өнцөрхөг үзэл гэж одоо явж хэлж болох. Өөрөөр хэл сионизм гэдэг нь юу гэсэн утгатай үг юм гэхээр тэр одоо Палестинд байгаа ариун уул Сион гэдэг уул байдаг. Соломон хааны сүм байсан. Аа тэр миний төрөө хэлдэг нийтийн тоол өмнөх 732 онд Вавилончууд ирээд тэр сүмийг нураагаад еврейчүүдийг бүгдийг Вавилон руу буюу хоёр морины нутаг руу нүүлгэн шилжүүлэхэд тэр үед еврейчүүд оюун санаа нь яг нь Сион уула санах сэтгэгдэл гэдгээр тэр еврейчүүдийн нийт одоо зангидж байсан үнд зүйл нь Сион уул байсан. Тэр үзэл маань явсаар байгаад 19 дугаар зууны төгсгөл үед еврейчүүд тодорхой хэмжээний диаспор еврей диаспор хүчтэй болсон үед энэ дээр бол еврей улс байгуулах хэмжээнд юм болж ирсэн. За тэгэхээр еврей улсыг хаан байгуулах юм гэдэг асуудал. За энэ дээр бол яг харахгүй том еврей одоо тэр улсын үзлийг гол үндэслэгч нэг бол Теодор Хайрзал гэдэг сэтгүүлч хүн байж байгаа философч хүн. А за энэ Теодор Хайрзлын 1890-ад онд гаргасан Judenstaaten гэдэг германлэр ирсэн юм шиг еврей төр тулс гэдэг энэ номон дээр бол яг хөөхлөр бидэнд тавраа судар дээр бол бурхантай хийсэн анхны гэрээ ясаар Нил мөрнөөс Ефрат мөрөн хүртэлх газар нутгыг еврей улс байх ёстой. А тэгэхээр тэрний манд төв нь ариун нийсэл нь мэдээж еврейчүүдийн Соломон хааны сүм байсан, Давид хааны юу улс байгуулсан Иерусалим хот байх ёстой гэдэг. А тэгэхээр энэ Теодор Хайрзлын ном гарсантай холбоотойгоор 1880-ад онд еврейн энэ өнцөрхөг үзлийн сионист үзэлтэй нийгэмлэгийн тоо бол Европт нэг 12 байсан болвол энэ ном гарсны дараа 138 гэсэн. А Теодор Хайрзл нэгэнт онлын эцгийн хувьд юу гэсэн гэхээр энэ нийгэмлэгүүдийн үндсэн хоёр үйл ажиллагаа явуулах хэрэгтэй бид хот энэ нийгэмлэгүүд бол. За нэг дугаарт диаспорын хүчээ ашиглаж Европын улс төрийн хүчнүүд хаад ноёдтай засгийн газруудтай лобби хийх. Израил улс байгуул улс төрийн лоббид нэг хэсэг нь чиглэх ёстой. Нөгөө хэсэг нь яг уу еврей шин улс байгуулахад тийш нүүдэлт болно. Тэрнийг санхүүжүүлэх тэр их үсвэрийг бий болгох өөрөөр цэвэр худалдааны ашигын үйл ажиллагаа явуулах ёстой. За энэ утгаар бол тухайн үед бол яг энэ Теодор Хайрзлын үед бол Палестин нутаг ба Османы эзэн тулсын харьяанд байсан учраас хамгийн түрүү Османы эзэн тулсын гадаад өрхийг төлөх хэд төлж Иерусалимд сууршил бий болгох юм санал бол тавьсан байдаг. А энэ нь Османы эзэн тус бол хүлээж аваагүй. Энэ бол яг бол Османы эзэн тус өөрө исламын халифат гэж өрсдөг үздэг учраас энэ бол мэдээж хүлэн зөвшөөрөхөд бол хэцүү зүйл байсан. А тэгэхээр энэ дээр бол еврей энэ байдал улсыг дэмжсэн гол бичиг баримт нь бол 1916 оны Белфорын декларац гэдэг байж байгаа тийм. А тэр декларац нь зөвхөн бид декларац гэж ярьж болохос загтал шүү дээ. Орос шилжиж бичсэн загтал Белфороос Английн гадаад хэрэгсэн сайдас. А тэгэхээр энэний дагуу бол Европт еврей диаспор бол амжилт олсон. Нэг том жишээ нь бол энэ Белфорын декларац. Энэний дараа мэдээж Английн мандатын үе 20 онд эхлэхлээр чинь энэ нүүдэлт бол хүчээ авсан. Тийм учраас 1946 онд еврей улс байгуулах хэмжээний ийм тодорхой хүн амтай болчихсон. Ийм зүйл байсан. Тэгэхээр гол нь эндээс бид нар юу гарч байна уу гэхэлэр дэлхийд мэдээж өнөөдөр бол бид дэлхийн олон улсын харилцааны дэг журам
энэ юмн дээр бол одоо байгаа ганц гарц маань нэг зүнс байгуулах чинь нэг шин дэг журам байна. А энэ дэг журам энэ тоглолтын дүрэм байна бол нэг талаар шудраг биш ээ гэдгийг нэг баталгаа. Өөрөөр хэлбэл түүх археологийн үүднээс тодорхой хэмжээнд батлагдаагүй яг ийм зүйл дээр шин улс байгуулах тогтоолыг. А тэгэхээр мэдээж энэ дээр саяны таны хэлдгээр дэлхийн 2 дугаар дайнд еврейн ард түмний үзсэн энэ зовлон энэ юм бол мэдээж дэлхийн нийтээрээ одоо еврейн ард түмний хүсэл эрмэлзэл байна. Дэлхийн 2 дугаар дайны гол хохирогч болсон гэдэг энэ утгаар бол мэдээж бас хүмүүнлэгийн талаасаа бас сайн санааны талаасаа ч юм уу юм дэмжлэг бол байсан баха. Гэхдээ бид эндээс юг харж болж байна вэ гэхээр 2500 жилийн өмнөх түүх яриад улс байгуулах боломжтой гэдгийг яг одоохондоо нэг жишээл байх шиг байна тий. Тэгэхээр энэ маань бол бас энэ хандлага маань хэрвээ одоо юу гэдэг ирээдүйд өөр ямар нэгэн байдлаар өөр нэг дэлхийн бүс газар нутагт өөр нэг ард түмэн ийм хүсэл зоригоо илэрхийлсэн нөхцөлд бас боломжгүй зүйл биш. Өөрөөр хэл энэ нь бол өнөөдрийн тоглолтын тоглоомын дүрмээр бол байж болох нэг тийм үлгэр жишээг бол нэг талаар үзүүлчих удаа гэн. За нөгөө талаар бол мэдээж еврейчүүдийн бас нэг энэ дээр яг харахгүй түүхэн талаасаа ч гэсэн нэг бас үнэлвэштэй зүйл нь энэ 2000 гаруй жил засаг төргүй байхдаа өөрсдийн хэл, соёл, шашин энэ бүх юм алдаагүй эцэст 2500-600 жилийн дараа төр ус байгуулахад төр ус байгуулах хэмжээний тийм жисэл үүсгэж чадчихна гэдэг энэ бол шинжлэх ухааны талаас ялангуяа соёлын антропологи талаас бол мэдээж том судлагдах үн сэдв. Арабуудын хувьд бол арабуудын талаас харах юм бол яа харахгүй энэ бол 1500-аад жил өөрсдийнх нь гадрыг мусульманудын гар дээр байгаа энэ газар газар дээр өөр ард түмнийг байршуулна гэдэг бол энэ худалдааны зарчмаар явна зарчмаар хэдрүүд бол хүлэн зөвшөөрөх бол хийцээ. Гэхдээ гол нь арабын ертөнцийн нэгдмэл биш байдал өнөөдөр ийм байдалд хүрэж байгаа. Тэрнээс биш ягаад 46 онд еврейн улс Израиль улс анх байгуулагдсны маргааш хийсэн дайнаар л арабууд ялаагүй шүү дээ. Тэгээд дараа 67 оны дайнд ялагдсан. Одоо ч гэсэн ялагдах талтай болж байна. Тэгэхээр энэний шалтгаан юу вэ? Арабуудын нэгдмэл биш байдал, мусульманудын нэгдмэл биш байдал. Тийм учраас бол энэ аль аль хоёр талтай авч үзэх асуудал. Гэхдээ одоо сүүлийн үед бол яа харахгүй зарим судлаачд ялангуяа исламын ертөнцийн эхний хилээд байгаа нэг гол асуудал хүмүүнлэгийн тэр өнцөг нь бол одоо Холокостыг дөхөж очиж байна шүү одоо яг Палестинд болоод байгаа хүмүүнлэгийн нөхцөл байдал гэдэг ийм зүйлэр бас олон улсад сурталчилгаа нэлээд хийж байна. Тэгэхээр та сая хэллээ л дээ. Ер нь бол арабууд нэгдмэл биш байгаа нэг том өвчин зүйл болдгоо гэж. Мэдээж исламын ертөнцийн шашны урсгалын хуваагдал байгаа. Одоо бас энэ удаагийн асуудалтай зэвсэгт мөрөлдөнтэй холбоотойгоор зарим одоо гадны шинжилч тийм үү ерөөсөө энэ бол болдгол үйл явдал. Бид нар ойрын ирээдүйд ойрын хугацаанд хэн зүйл харааг болохоос биш. Эхлээл одоо Палестин талаас Хамаас нь ч юм уу одоо ямар нэг үйлдэл хийдэг. Хариу нь Израиль өгдөг, эцсийн дүндээ Израиль ялдаг. Тэгээд Голаны өндөрлөгч юм уу Йордан голын баруун хэргийг авдаг нутгад өвсгрээд хилдэг. Энэ бол ерөөсөө тэр та сая хэллээ шүү дээ. 6 өдрийн дайнаарч болж исэн. Ийм л үйл явцаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө ингэж л Израилийн талтал ашигтай дуусна гэж яриад байдаг. Гэтэл Нетаньяху бол энэ удаагийн дайнаар Хамаасыг бүр мөсөн зүйл дуусгана гэдэг. Гэтэл эндээс хамгийн чухал асуулт гарч ирэх гэдэг. Газын зурвасыг бол жишээлбэл цэрэггүй бүс болгоно, жиргэвч бүс болгоно гэдэг Нетаньяху бол яриад байна шүү дээ. Тэр нь бол жишээлбэл Турк дэмжихгүй, Эрдоган бол дэмжихгүй гэж. Тэгэхээр ер нь эцсийн дүндээ Хамаасыг байхгүй болголоог энэ асуудал шийдэгдэх юм уу? Хамаас яг асуудал муу юм уу? Яагаад гэвэл хэрвээ Хамаас ялагдаад газын зурвас хяналтаа алдлаа гэж бодоход Хизбола ч юм уу татагдаад орох. Цаашаа Ливаны засгийн газар бүр Иран ч юм уу те. Ингээ улам өргөн үрэтэй болчих эрсдэл харагдаад байна л да. Тэгэхээр ер нь асуудал нь Хамаас юм уу зүгээр өөр юм? За яг өнөөгийн мөргөлдөөний асуудал бол Хамаас. Одоо бид бас нэг зүйлийг бид бас энэ дээр ялгах хэрэгтэй. Өөрөөр хэл өнөөдөр энэ асуудлыг бид Израиль Палестины асуудал гэхүү, Израиль Хамаас асуудал гэж нэрлэх үү. Өөрөөр хэл өнөөдөр Израилийн засгийн юу Палестины засгийн газар гэдэг нэг Махмуд Аббастай нэг юм субъект байна.
А энэ маань өөрөө юу юм гэхэлэр юус нүүбэд ажиглагч улс орн гэсэн статустай. Юус нэг тусгаар тогтнолын 138 улс бол дэмжсэн гэдэг. Монголыг оролцуулад. Тий, Палестиныг. А тэгэхээр энэ байгууллага энэ Палестины засгийн газар өнөөдөр ямар нэгэн байдлаар энд татагдж ороогүй байна. Өнөөдөр бид нэг зүйлийг бас олон нийт өвчснэг ойлгох хэрэгтэй. Газын зурвас гэдэг нь Палестины нутгийн ерөөсөө нэг 10% хүрэхтэй үгүйтэй тийм жижигхэн зурвас газар байж байгаа. Уртаараа 40 км өргөнөөр 2-3-4 км байна үү тийм ийм газар нутаг. А гол Палестины засгийн газар маань Рамаллах гэдэг тийм бид нар баруун шариа гэж нэрлэдэг. Тийм West Bank гэдэг баруун шариа гэж нэрлэдэг байгаа. Энд байдаг. А энэ Палестины засгийн газар одоогийн байдлаар энэ үйл явдалд ямар нэгэн байдлаар татагдж байгаа. А хоёр дугаарт бол энэ газын зурвасын төлөө 2006 онд улаасаа Аль-Фатах хөдөлгөөн Хамасын хооронд зэвсэг төмөргөлдөөн гарсан. Хоорондоо зэвсэг төмөргөлдөөн гараад 182-180 гаруй хүн алагдаад энэний дараа Хамас одоо 100% дефактогийн хувьд бол газын зурвасыг хяналтанда авцсан байж байгаа ч гэсэн өнөөдөр Израилийн яриад байгаач тэр олон улсын яриад байгаач тэр Хамас бүлэглэл бол яхахгүй. Хэрвээ Хамас бүлэглэлийг устгахдгүй махад Хамас бүлэглэлтэй тодорхой хэмжээний тохиронд тогломын дүрмээ хүлээлгэн зөвшөөрч чадвал энэ төс тодорхой хэмжээ тогтвортой байдлыг үүсгэн. Өөрөөр хэл Хизболлахт тогтвортой байдлыг яаж үүсгэсэн? 2007 онд те Хизболлах Израилийн нутг руу пууж харуулсан. Тэр нэр 7 өдрийн дайн. Тэ? Бүр Бейрут руу тултал орсон шүү дээ Израилийн цэрэг. А гэтэл өнөөдөр ийм том юм болж байхад Хизболлах ямар нэгэн байдлаар оролцож байна. Зөвхөн ямар нэгэн символик бид нар дуугүй суугаагүй шүү гэдгийг илэрхийлэхийн тулд тодорхой тооны пуужин харвсан. А тийм учраас улаасаа Израилийн төлөө хийсэн мэдэгдлийн үг гэж байгаа. Хизболлах улаан шугамыг даваагүй нөхцөлд те бид ямар нэгэн томоохон хариу барихгүй. Улаан шугам дагуул бид томоохон хариу барина. Тэр улаан шугам гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр юу ч гэсэн өнөөгийн байдлаар хитэн пуужин харуухад зөрүүлээд Израиль нь хитэн пуужин харуудаг ерөөхдөө ийм ямар нэгэн тийм локал шинжтэй тийм мөргөлдөөнд хүрэхгүйгээр локал шинжийн одоо юу гэдэг тийм орон нутгийн шинжтэй тийм зөрчил гэх юм уу сөргөлдөөн гэдэг тийм барьж байх ийм л сонирхол байж байгаа. Тийм учраас Израиль 2007 онд Хизболлахад маш сайн хариуг нь барьж чадсан учраас өнөөдрийг хүртэл энд оролцож ирэхгүй. Хэрвээ өнөөдөр энэ асуудалд Хизболлах орж ирсэн бол бас байдал өөрөөр. Өөрөөр хэл Тель Авив шууд аюул заналын дор орно гэсэн үг. А хоёрдугаарт Сирийн засгийн газар Голаны өндөрлөг гэдээ улаасаа Сирт одоо хүртэл асуудал маргаант. Эндээс Сирийн талаас бас ямар нэгэн цохилт ирсэн нөхцөлд энэ бол яах вэ? Одоо Израилийн үед харин жинхэнэ томхон аюул занал болох байсан. А гол нь Хамас бүлэглэлийг тэгвэл одоо ганцхангийн ингээ хайчаад байгаа юм шиг ийм дүр зураг бол харагдаад байгаа тийм. Гэтэл Хамас маань яг арабуудын үед хин юм бэ гэдэг бид бас авч үзэх хэрэг. Хамас маань өөрөө 1987 онд байгуулагдсан. Египтийн Лалын ахын дүүс хөдөлгөөний Палестин дахь салбар гэдэг нэрээр анх байгуулагдсан. Өөрөө Лалын ахын дүүсийн үүсэл. Лалын ахын дүүсийн үүсэл гэдэг чинь бүгд найрамдах үзэл واخгүй бүгд найрамдах улс исламын бүгд найрамдах улсын үзэл. А гэтэл өнөөдөр тойроод байгаа бүс нутгийн орнууд нь Египтээс устдна бүгд яг хаан засаглалт. Тийм учраас энэ бол арабын хаврт гэхэд Египтэд болсон, хойд Африкт болсон. А гэтэл Йордан, Сауди Арабид ягаад болоогүй? Ягаад дэмжигдэв? Хаан засаглалт учраас шууд тэр лалын ахын дүүсийн ал ихван үзлийг Оса өөртөө үндэснээ илгүй байдлаа занал хийл гэж үздэг. Хориот өөрөө хаан засгийг унгана гэсэн үзэл. Тийм учраас уусаа Хамаст бол үзэл суртал Сауди Аравч тер булангийн орнуудч тер Йорданч тер шууд илэр дэмжих бол боломж байхгүй. Зүгээр энэ дээр мэдээж Израилийн эсрэг гэдэг утгаар нь нэг талаар бодлогын дэмжлэг гэдэг ч юм уу энэ унас болсаа хитрэхгүй байгаа. Тийм учраас яг яс юм дээр өнөөдөр Израиль ягаад ингэж зоригтой дайралтыг хийж чадж өгнө. Тэгэхээр энэ бүхний нарийн учрыг бол Израиль өөрөө мэдж байгаа. Туулийн сайн мэдж байгаа. Энэ тухайд бол одоо маш ил далд маш их дипломат үйл ажиллагаа, цэрэг тахнуулын үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Тийм учраас бол
нэг ёсондоо хамаас бол нэг юм байдлаар бол ганцаардсан а ганцаардуулах ирээдүйчсэн ганцаардуулах боломжтой эсвэл тэгэхээр бид хоёр үрдөнгөл хүлээн эсвэл хамаасын таньхын хэлээд байгаа шиг бүр мөсөн үгүй хийх Израилийн тийм боломж өнөөдөр чухам ямар байна яг цэрэг талаасаа бол бүүмэд а эсвэл 2007 оных шиг Хизболлах шиг нейтрал идэвхгүй байдал шилжүүлэх а гэхдээ энэний гол Израилд үүсгэж байгаа таатар орчин нөхцөл нь Хамаас маань өөрөө лалайхан дүүс юм үзэлгэж байгаа учраас энэ төр бусад арабын бүс нутгийн орнуудаас томоохон хэмжээний дэмжлэг ирэхгүй гэдгийг мэдж байгаа нь бол ирэхгүй нь Израилийн хувьд бол давуу байдал таатар нөхцөл байдал үүсгэж Исламын ахын дүүс бол гэхдээ одоо Хосни Мубаракийн үнсдээ дараа Египт бол бүр төрийн эрх авч ирсэн тийм а бусад газар болохоор Хамаас бол ер нь Исламын ахын дүүсийн салбар гэж үзэж байгаа юм байна тийм үү одоо яг анх байгуулагдсан хэлбэрээрээ Тэгэхээр бид нар яг одоо нөгөө массын олны ойлгоод байгаа шиг арабын ертөнц юм уу исламын ертөнцийг нэг цол гэж харах бас өөр өөрөсгөл болчих чинь тийм ер нь хэцүү юм байна гэсэн. Онц зөвхөн суннит дотроо үзэл санааны зөрчил бид ярьж байна. Тэрс шиит суннит гэдэг бүр том асуудал. Тэгэхдээ одоо нөгөө шиитийн дахиад нэг улс одоо мэдээж одоо гол улс гэх юм уу Иран байна. Исламын бүгд найрамдах Иран улс. Иран бол анх ерөөсөө дайн гарсан өдрөөс эхлээл Хамасын нөгөө цогт 10 сарын 7-ны цогтоос эхлээл Хамасын үйлдэлийг туйлын зөв гэж үзэж байгаагаа хэлж эхэлсэн. Ерөөсөө энэ бол зайлшгүй үйлдэл хийх ёстой зүйл, ерөөсөө буруу зүйл байхгүй. Бид нар бол ард нь бат байгаа гэж. За мэдээж яг зэвсгээр юм уу югаар тусалсан зүйл байгаа эсхийг бол бид нар яг нарийн тодорхойлж мэдэхгүй шүү дээ. Тэгэхдээ яг улс төрийн хувьд бол цог байгаа гэдгийг хэлсэн. Сүүлд Аюулгүйн зөвлөлийн тогтоолыг хилэлцсэний дараагаар Исламын ерөнхийлөгч Ираны ерөнхийлөгч бол Америк нэгдсэн улс хориг тавьж байгаа. Америк бол ерөөсөө еврей аллахыг, еврейчүүдийн аллахыг хамгийн тууштай дэмжиж байгаа ийм улс болчлоо гэдэг. Ингээд нөө Иран хойноос нь одоо Хамасыг их дэмжиж байгаа юм шиг алдан мэдгдлүүдээр бол тэгж харагдаад. Тэгэхээр үнэхээр одоо нөө сүнитийн урсгалтай хаан засагтай улс орнууд одоо Йордан ч юм уу, Бахрейн, Арабын Эмират, Сауд Араб эдгээр дэмжихгүй бол Иран дэмжиж болох уу? Энд бол бас яг өнөөгийн геополитикийн нөхцөл байдлаар Иран дэмжих бол боломжгүй болчиход байгаа. А мэдээж Иран бол яг харахгүй Иранууд улаан шугамлал Израиль улс. Өөрөөр хэл Израилийг түлэн зөвшөөрдгөө. А тийм учраас бол Иран энэ бүс нутагт цэрэг дипломатын бүх орох дордох гол үйл ажиллагаа нь бол Израиль улсыг үгүй хийх. А гэхдээ энэ дээр бол нэг яригдах асуудал энэ хүрээнд бол Хамасыг Иран дэмждэггүйгүй дэмждэг тодорхой хэмжээнд зөвхөн Израилийн эсрэг болохоор нь тийм бүгд дэмжиж байгаа. Тэгээс юуны хувьд бол бүр шал өөр үзэл баримтлалтай нөхдөд шүү дээ. Шиит Иран чин шиит Хамас чин суннит. Суннит дотор бүр лалын ахын дүүс гэдэг. Тэгэхээр бусад суннитуудаасаач хүлэн зөвшөөрөгдөхгүй байгаа юм бүлэг л. Тэгэхээр гол нь энэ утгаар бол Иран дэмжиж ирсэн. За Хизболлах бол Ираны хувьд бол ил дэмждэг бүлэг л асуудал байхгүй. Яг л шиит Хизболлах чинь шиитийн зэвсэгт бүлэг л. Учир нь энэ дөр бол Иран ямар нэг байдлаар нууж гарах өөрсдөө шаардлагагүй ил дэмждэг. А гол нь энэ Хамасын дайралт дөнгөж эхэлсэн өдрөөс Ираны хийсэн мэдгдлүүд нь юу гэхээр ерөөсөө ийм л бүх төвшөнд хийсэн мэдгдэл нь бид нар сэтгэл зүрхээрээ дэмжиж байна. Гэхдээ бидний энд ямар ч оролцоо байхгүй гэдгээ маш олон төвшөнд илэрхийлсэн. Бид энд бол ямар ч оролцоо байхгүй. Сэтгэл зүрхээрээ дэмжиж байна. Тэр сэтгэл зүрхээр дэмжинэ гэдэг чинь бол уулаасаа хинт ч байж болох асуудал. Энэ бол ирхэн. Яагаад Иран улс ингэж яран сандран энд төр ингэж уг нь бол туйлын дэмжих ёстой юм гол үйл явдал атал. Яагаад ингэж юм идэвхгүй байр суурь баримтлаж байна вэ гэхээр Иран маань өөрөө өнөөдөр олон улсын нөгөө нэг 20 гаруй хэмжээнд байгаа. Үүнээс гадна сүүлийн үед уран баяжуулсан гэдэг. Ураныг бүр маш өндөр хэмжээнд баяжууллаа. Одоо цөмийн зэвсэг хийх хэмжээнд баяжууллаа гэдэг ийм олон улсын зүгээс хардлагад яг энэ Хамасын мөргөлдөөний өмнөх үед 2023 онд туршид бүр энэ талаар тодорхой хэмжээний зэмлэл хүлээсэн. Ийм улс. Тэгэхээр энэ дээр нь үндэслээд Израиль бол яг бодлого нь бол ерөөсөө Ираны цэвэн байгууламжуудад цохилт өгөх. Энэ дэр бол Америкийн нэгдсэн улсын гэсэн байр суурь тодорхой. Энд бол дэмжинэ. Тэр байтугай бид бүхэн санаж байгаа 2019 онд Трампын үед Ираны хувьсгалт гавардын томохон командлагчдын нэг болох
касем сулейман касем сулейманыг иракт халдлагыг бол америк нэгц ус шүү дээ зохион байгуулсан. А тэгэхээр гол нь энэ нөхцөлд Иран гэтэл өнөөгийн засгийн газар их нь юу нь болохоор олон улсын энэ зэмлэл нь 2023 онд маш өндөр хэмжээнд бодиттой болж эхэлсэн. 20 гаруй хэмжээ бол одоо бас маш бодиттойгоор хэрэгжиж байдаг. Гэтэл Ираны өнөөгийн засгийн газар нь олон улстай харилцаагаа сайжруулах, айлуулах, нээлттэй болох ийм бодлыг баримтлж байгаа үед харин энд ямар нэгэн байдлаар оролцоотой байна гэвэл эргээд өөрсдөө маш эвгүй байдалд орох. Ахиад өөрөлдвөл нэг нүүдэл алдах учраас энэнд яаран сандар бид бол бодитоор оролцоо байхгүй гэдгээ хэлэхээс өөр арга байхгүй хэмжээд үүссэн. А энд Ираны ямар нэгэн бодит оролцоо нь батлагдах юм бол энэ бол Израилийн зүгээс яг уу Иранд хариу цохилт өгөх тэр үндсийг бий болгож байгаа. А гэтэл өнөөдөр чинь Иран бүс нутаг дээр харьцуунг инг тайвны одоо бодлого баримтлахын тулд наадсан Сауди Араб Иран хоёрыг дипломат харилцаагаас сэргээж байгаа хятадын зөвчлөөр гэгчлэн дипломат юм нээлттэй бодлого баримтлж байгаа гэдэг нь Иран ашиггүй зүйл. Тийм учраас Иран яг өнөөгийн илэр бол дэмжих боломжгүй. А мэдээж бид бүхний мэдхгүй одоо тэр тусгаалбын шугамар ч юм уу одоо цэргийн тэр тусгаалбын шугамар бол ямар нэгэн дэмжлэг байж болох юм. Гэхдээ энэ нэг ямар нэгэн баримт олдсон нөхцөлд Иран өөр эргээд аюултай байдалд орно. Тийм учраас энэ удаа Хизболлахын оролцохгүй байгаа ч гэсэн Ираны яг уу бас тодорхой хэмжээний нөлөөлөл Сирийн зүгээс орж байна. Өнөөдөр Сирдэх гол Сирийн засгийн газрыг дэмжиж байгаа гадаадын хоёр хүч нь Оросын цэрэг байна. Ираны хувьсгалт гаварт. Тэгэхээр Сирийн зүгээс одоо хүртэл гэтэл ягаад цогт өгдөггүй нь Хизболлах сайд нүгдүүд. Энэ бол Ираны хувьд харин сандарч энийг ямар нэгэн байдлаар бүс нутгийн хэмжээнд нь энэ бүс нутгийн мөргөлдөөн хэмжээнд бариг болоод аажмаар намжих нь Иранд ашигтай юм нөхцөл байдал үүсэж байгаа. Ер нь бол яг уу мэдээж Хамасыг Газын зурвасд Израиль бүтэн хяналтаа тогтоочосоо гэж мэдээж үсэхгүй те. А тэгвэл яг ийм дохторгүй байдал ягаад өөрөөсөө гадаад бодлогын атсан шалаанд орох нь бол Иранд сорилт болохгүй дээ гэж бид нар харах гэдэг. Тийм зөв. А тэгэхээр бол мэдээж энэ дэр Иран болвол өнөөдөр яг тэр 10 сарын 7-оноос хойш Ираны гадаад хэргийн сайдын цуврал айлчлууд орох дарамтыг бүс нутгаарч явагдсан. Энэ дэр бол ямар нэгэн байдлаар хүмүүнлэгийн талаас нь Израилыг буруутгах хүмүүнлэгийн тэр юу гэдгийг хүний эрх зөрчигдөж байна энд. А энд бол одоо хүмүүнлэгийн аюулгүй байдал үүсэж байна гэдэг талаас нь дипломат юм нөлөөллийн арга хэмжээ авах ийм оролдлогыг бол Иран хийж байгаа. Эннээс өөр бол одоогоор ямар нэгэн боломж харагдахгүй байгаа. Хоёр дугаарт бол энэ өнөөгийн энэ Хамас Израилийн мөргөлдөө маань өөрөө хоёр том олон улсын хоёр том төслийг одоо бас зогсоох аюултай болоод байгаа зүйл. За энэний маань нэг дугаарт бол Авраамийн гэрээ гэдэг. Өөрөлдвөл Арабын орнууд Израильтай шат дараалж харилцаагаа тогтворжуулах юм том төсөл явагдаж байгаа. За энэний бол бид зөвхөн улс төрийн талаас нь харах биш эдийн засаг талаас нь асар том ач холбогдол дагуулах шин тим орчин үүсгэх тим гэрэ. Израиль Арабын хооронд эдийн засгийн нээлттэй бодлого гэдэг нь бол ялангуяа Израиль үед бол зах зээлээ өргөтгөх, худалдааны ойрох дарамттай худалдааны байр сууриа бэхжүүлэх гэдэг юм зүйл. Энэ Авраамийн гэрээ аюулд орлоо гэдгийг бол Арабын орнууд хамгийн түрүүнд зөвшөөрч байгаа. А тэгэхдээ өнөөдөр энэ явагдаж байгаа энэ Авраамийн энэ гэрээний үйл явцыг зогсоох сонирхол бол аль аль талд байхгүй учраас энэ Хамас Израилийн энэ мөргөлдөөн бол тэрэнд ашиггүй болж байгаа. А хоёр дагарт бол Трампын инк тайвны төлөвлөгөө 2021 онд танилцуулсан 100-ны төлөвлөгөөч гэж нэрлээд байгаа тийм. Өөрөөр бол Араб, Палестин, Еврей хоёр инк тавинаар нэг дор зэрэгцэн орших. А Иерусалим болвол яг хөө гэхээр Иерусалим Израилийн нийслэл болох. А гэхдээ зүүн Иерусалимд Палестины засгийн газрын нийслэл болох. А тэнд Америкийн нэгдсэн улс элчин сайд Яманыг 4 жилийн хугацаанд яг уу одоогийн байгаа Палестины газар нутгийг хоёр дахин чөлөөдэй хийс гэж
тэнд олон улсын зээл тусламж оруулна ч гэдэг юм уу. Гэхдээ энэ бол одоогийн байдлаар бол хэрэгжихэд бол хэрэгжих алах юм бол харагдахгүй байгаа. Гэхдээ энд бас аль аль тал нь бас тодорхой хэмжээний өөр өөртөө ашигтай байдлаар тайлбарлах юм хүлээлт байгаа нөхцөлд энэ хоёрыг гол нь аюулд учруулсан ийм зүйл учраас ерөөсөө одоо бүс нутгийн орнуудчдаар аль аль нь энийг бол орн нутгийн хэмжээний локал тэмбэрлэлтэй нэг хэмжээнд л барих сонирхолтой. Тэгэхээр за та түрүү хэллээ Хамас бол ер нь барууны ертөнцид тарддаг террорист бүлэг. За ер нь ч одоо яг Палестины хууль ёсны administration бол биш. Нөөбт ажиглагч юм даа. Тэр нь одоо Махмуд Аббас орлоголсон. Хуучин Ясир Арафат гэж одоо бидний юу байхад бүдэвлийн 50-ны шагнал автлаа хүртэл одоо үйл ажиллагаагаа одоо Израильт яриа хэлцээ хийж хөгжүүлж байна. Тэгэхээр одоо ер нь зүгээр хэрвээ Хамас байха болоод Хамасыг буулгаад одоо эргээд Газын зурвасыг Фатах тал нь Махмуд Аббас юм уу хяналтанд авчлаа гэж зүгээр төсөөлье. Тэгэхээр одоо тад бол хариулж чинь Хамас бол ялчгүй одоо яг энэ удаагийн кейсэн дээр гол асуудлаа гэж асуудлыг өдөөх чинь бий болгох чинь. Хамасаас алчвал энэ удаадаа бол асуудал намжаад өнгөрнө. Хизболлаг бид нар шууд татгаж орно ч юм уу, Ираныг шууд татгаж орно гэж харж болохгүй гэж хэлж байна. А түүнээс гадна одоо Израиль улсын хувьд бол одоо Кэмп Дэвид хэлцээрч гэдэг юм одоо нөө ойрх томд орнуудтай яриа хэлцээгээр ингээл дамжуулж Ослогийн хэлцээрч байгаа тийм. Ингээл нэг зөвшөөрүүлэл яваад байгаа тийм. Тэгэхээр хэрвээ үнэхээр Хамас байхгүй болоод Фатахын одоо нөө зэрэгцээ орших үзэл санаа хүчээ авчих юм бол бүс нутаг тогтвортой байдлыг хангах магадлал нэмэгдэнэ гэж үү? Энд төр бол одоо ерөөсөө олон улсын төвшин сая 2023 онд Роми Папын хүртэл дэмжсэн хоёр улстай модул гээд тий заавар. Тэр энэ л төлөө одоо Палестин хүртэл явж байгаа шүү дээ. Гол нь одоо энэ дэрх гол асуудал нь юу гэхээр Палестиний засгийн газар Израилийн хоорондох гол асуудал нь одоогийн байдлаар хамгийн хурцаар тавигдад байгаа асуудал чинь болвол Иерусалимийн статусын л асуудал байхгүй юу? Тийм тийм. Тий. А тэрнээс одоо тэр бусад суршил энэ бүх зүйлүүд бол тодорхой хэмжээнд Израилийн одоо 80 жилийн шахуу тий энэ цэргийн бодлогын хүрээнд бол тодорхой хэмжээнд өөрийгөө ол хүлэн зөвшөөрүүлсэн. А тэгэхээр энэ дээр бол одоо Трампын төлөвлөгөөсөөр аль аль нь тэр нэг дугаарт бол энд Иерусалимийн статусын асуудал шийдэгдэх нь өөрө Израиль Палестины асуудлын гол одоо үндсэн одоо юу гэж хэлээдэд мил чулуу гэдэг нь шүү дээ яг замын те тэр асуудал мөхгүй. А энэ дэр бол Хамасын тухайд бол одоо нэгэнт Палестиний засгийн газар ч гэсэн Хамастай харилцаа бол тийм сайн биш байгаа энэ нөхцөлд. А харин энийг өнөөдөр Махмуд Аббас ямар байдлаар харж байна уу гэдэг сонирхолтой. Өөрөөр хэл Махмуд Аббас хийж байгаа нь өнөөдөр Израилийн Газын зурвасдахын халдлага тэ цэргийн ажиллагааг шууд зогсоо болиул гэж хэлэхгүй байгаа шүү дээ. Энэний дараа бид хүлээж авахд бэлэн байна аа Палестиний засгийн газар нь Газын зурвасыг. Энэ нь өөрөөр хэл Хамасыг хүлэн зөвшөөрөхгүй байгаа гэдэг гэвэл ил тод илэрхийлж байгаа ийм зүйл. А тэгэхээр ирээдүйд бид юу хүлээж болох вэ гэхээр нэгэнт Палестин өнөөдөр 138 улсаар хүлэн зөвшөөрөгдсөн юмс ажиглагчийн статустай нэгц үндэсний байгууллагад ийм улсын хувьд энийг бол энгийн замаар шийдвэрлэх ийм асуудал. Тэгэхээр төлөө явж байгаа. Тэгэхээр харин Хамас бүлэглэл байхгүй болсон нөхцөлд одоо Иерусалимийн статусын тухай ярилцах бол. Өнөөдөр бол хамгийн гол нь Хамасын байгаа байдал нь энийг ярих боломж олохгүй өнөөдөр дэлхийн нийт тэр чигтээ бид хоёр ч гэсэн өнөөдөр Газын зурвасэл тухай яриад байгаа болс бид Иерусалимийн тухай хүртэл ярьсан суур асуудал ярихгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ маань олон нийтийн анхаарал энэ бүх зүйлийг сэдвийг Хамас маань Газын зурвас болгож хувирхаад байгаа ийм зүйл. А тэгэхээр бол юу ч гэсэн энэ хоёр төрт модул гээд байгаа энэ хоёр улсын модул гээд байгаа энэ юм нь бол хүлээлт нь өнөөгийн байгаа Палестины сууршлах газар бол тодорхой хэмжээгээр тэлэн тэгээд түүхэн нөхцөл байдлыг харгалзан үзэж Иерусалимийн статусыг шийдэх гэсэн ийм л хоёр л хүлээлт болсныс газар. Тийм учраас бол Хамас болвол өнөөдөр Палестиний засгийн газрын хувьд нэг ёсондоо одоо манайх чи юу гэдэг вэ нэг өргөс гэдэг билүү дээ тийм ийм асуудал болчиход байгаа зүйл баг. Хамаас нь явж явж Палестиний засгийн газар хаач асуудал Израилийн засгийн болохгүй. Тэгэхээр яг тийм болохоор Махмуд Аббас одоо Америкийн төрийн нарийнтай ч юм уу уулзаал тодорхой хэмжээнд яриа хэлцээгээл. Тэгвэл
одоо шууд энийг зогсоо гэж хэлэхгүй яваад байна л гэж одоо ажиглагдчихжээ шүү дээ тийм. За яг тэгвэл одоо Хамас байхгүй болчлаа гэж хуйлаа төсөөлье. Одоо Израилийн ажиллагаа ер нь бол яг бод нөхцөл байдлыг харахад Израиль бол үндсэндээ яллах юм ерөнхий зураглал. За ямар ч байсан улс төрийн статусын хувьд бол 10 сарын 7-оноос өмнө байсан статус ахиулах юм дүр зураг харагдчих шиг байна. А зүгээр Нетаньяху хувь улс төрчихөө хувьд нөгөө олдсны хүмүүс нь байгаад байдаг, дотооддоо жоох эсэргүүцэлтэй тулаад байдаг 10 сарын 7-ооны одоо нүүл явдлыг бас нэг тагнуулалт зэрэг төвчл өгөөж их гэж үзээ бүтлгүүтдэг юм уу нэг ийм юм байгаад байгаа нь зүгээр Нетаньяху өөрөө бол магадгүй энэ дэлхийд ирэх хамгийн залтай залчаа улс төрч тийм нэг. Тэгэхээр ямар нүдлийн хүү гэдэг асуулт бол гарч байна. А яг ерөнхийн энэ газын зурс дөрөнгөж байгаа тайм бол Израилийн талд шийдэгдэх нь ер нь шийдэгдсэн шиг хэлж болохгүй шүү дээ. Гэтэл одоо тэр газын зурс гэдэг газар байгаа нэг 2-3 сая араб үндэстнүүд байна. Араб хүмүүс, палестинчууд гэж бидний нэрлэж байгаа. Энэ хүмүүс өөрсдийнх нь үзэл санаа нь өөрөө Хамасын үзэл санаа биш юм уу гэдэг асуулт гарч ирэх гээд байна. Яагаад тэгэхээр мэдээж Ясар Арафатыг бүгдээрээ мэднэ. Ясар Арафат инх таймч байсан зэрэгцээ оршиг гэдэг үсэн Палестины үндэстнийчлүүлэх байгууллага гэдэг одоо Фатах хөдөлгөөн бол тээ. Ясар Арафат 2004-5 онд байна уу тал төгссөн Махмуд Аббас залхамжилж гарч ирсэн. Ясар Арафатыг өнгөрөөд ирэнгүүт Хамасын үзэл санаа бол их тийм хүчтэй дэлгэрсэн юм шиг зураглал харагддаг. А дээрэс нь Ясар Арафат одоо 70-аад оноос 80-аад оны их үеэс эхлээд нөө Түнис цөөрөн багта их тийм инх таймч зүйл яриад эхлэнгүүт Хамас төрж гарсан юм шиг харагддаг. Тэгэхээр тэр нөгөө нэг одоо миний хэлэх гэдэг санаа болохоор нэг тийм эрэлт байгаад байгаа юм шүү. Угаасаа л одоо тэнд байгаа палестинчуудын дийлэнх нь Израильтай хэзээ ч зэрэгцэж оршихгүй гэж одоо Хамасын үзэл санааг дэмжиж байгаа юм шүү. Тэр тохиолдолд энэ Хамас гэдэг нэртэй бүлгийг байхгүй болголоо гэд Палестин ингийн ард иргэдийн дунд Израилийг үзий ядах, Израильтай хэзээ ч зэрэгцэж оршихгүй гэдэг нь Хамасын үзэл санаа ч оршисоор ах юм шүү. Энэ нөхцөлд нөгөө Фатахын Махмуд Аббасын үзэл санаа бол одоо бодтер газар авахаас өнгөрсөн юм шүү гэж асуух гээд байна л дээ. Тэгэхээр энэ дээр бол улаасаа за яг хөө мэдээж ойрох дорнотын гол асуудал бол улсын нэг бүлэг л дарагдлаа гэхэд дахиад гараад ирд уусан нийтлэг Аль-Каида дарагдсан. Оронд нь Исламын улс гэж бидний өгт өмнө нь сонсож байгаагүй цоош нь бүлэг л гарч ирсэн. Маш хүчтэй тийм. Маш хүчтэй гарч ирсэн. Бүр бүх төвтэн улс байгуулах тийм оролдлого хийлээ шүү дээ. А нэг талаар а нөгөө талаар бол энэ гол нь газын зурвасын дугаар тэр оршин суугчид хүмүүсийн тухайд ярих юм бол энэ хамгийн гол нь өнөөдөр 21-р амьдрах стандарт тэр нөгөө нэг амьдралын төвшин тийм энэ байдлыг хэр хангахаас л шалтгаалах ийм зүйл энэ бол Хамасын дараа Израилийн эсрэг үзэл бол зөвхөн палестинч биш энэ бол хизээш үл дарагдах үзэл нийт араб бод нийт ислам нийт араб бод одоо шинэ сауди араб болос өнөөдөр сауди араб бахрейн катар тэдгээр ингээд бүгд аврахамын гэрээ гэдгээр Израильтай ойртох бодлого баримталж байгаа засгийн газар а гэтэл та хэрвээ социологийн судалгаа явуулаад үзэх юм бол 100-ы дор хаяад бивэл 90% нь Израилыг байх ёсгүй дайсан гэж үзэж байгаа. А гэтэл эрх ашиг гэдэг юм маань өнөөдөр ийм байна. Өнөөдөр ч дэлхийд аль ч улсад, аль ч бүс нутагт ард түмэн бие биенээ үзэн яддаг мөртлөө дипломат харилцаанд хувьд асуудал гуулс орнууд зөндөөлөө шээ. Маш их худалдаа хийдэг ч улсууд. Тий. Зөвхөн худалдааны юу гэдгийг эрх ашихаас болоод бүх түүхэн тэр юмаа нэг талдаа ягаад найрсаг зан гаргаж чадчих жоо. Тийм учраас энэ бол цэвэр тухайн шин Палестины засгийн газрын бодлого ялангуяа эдийн засгийн бодлого бас л хамаарах зүйл аа. Гэхдээ энэ дээр бас нэг сонирхолтой зүйл бас ажиглагдаж байгаа. Палестины засгийн газар маань өнөөдөр бас ард түмнээ яг ингэж эдийн засгийн хувьд одоо юу гэдгийг 21-р зууны нөхцөлд бас амжилтруулах тийм чадвар ийм хүсэл зориг байна уу гэдэг асуудал бол 2013 оноос хойш яригдж байгаа нэг үндсэн асуудал. Энийг яригдах болсон гол асуудал нь юу гэхлээр Палестины өнөөдөр олон улсын зээл тусламжаар голдуу амь зоогож байгаа засгийн газар, Палестины засгийн газар. А энэ дээр одоо нэг 2013 онд 14 он 2004-с 2014 оны хоорондох 10 жилд Палестинд өгсөн олон улсын зээл тусламж хамгийн багадаа 40 тэрбум доллар. Нэг жилийн гүүгээ нийтд 10 жилийн дотор 10 жилийн дотор 40 тэрбум доллар өгсөн байна гэдэг ийм тооцоо гарсан. А энэ дээр бол ямар нэгэн нөгөө нэг донороодын хандвийг оруулаагүй. Яг
одоо олон улсын байгууллагаас аль бие ёсоор хилцээрээр гэрээ зурж өгсөн энэ юу. Тэрнээс донор байгууллагууд олон улсын ялангуяа исламын янз бүрийн сангууд энийг бол бид бүртгэх бол 40 тэрбум доллар гэдэг чинь хэр их мөнгө. Тухайн үед 10 жилийн дотор 40 тэрбум доллар гэдэг чинь. Өөрөөр бол тухайн үед мань одоо өнөөдөр ч бид нар эдийн засаг мань хөгжчихөд байгаа мөртлөө бид нар чинь жилийн мань үндэсний дотоодын нийт бүтээгдэхүүн мань 10 тэрбум доллар л байна шүү дээ, тэ? Ер нь бол авцаа байж байна. А тэгэхээр бол энэ мөнгө хаатсан бэ. Өөрөөр бол гэтэл өнөөдөр наад зах нь тог ус цахилгаан хүнсний асуудал шийдэгдэхгүй байж байна. Дэд бүтцийн асуудал шийдэгдэхгүй. Энд дөр 2013 оны Европын холбооны гаргасан Европын холбооны гаргас тавьсан асуудал бол Палестин засгийн газрын одоо хэл хахуулийн асуудлыг тавьсан. Одоо эцэст нь Катарт байдаг тий. Тий, одоо энэ дэр ч бүр тодорхой баримтууд маш олон биш үү. Өнөөдөр Палестины Хамас бүлгэлч өөрсдөө толгойлогчд нь хаана вэ? Катарт. Катарт байна. А Палестины элит хэсгийн засгийн газрын элит хэсгийн гэр бүлүүд нь хаана? Бейрутад байна. Дубайд байна. Европын янз бүрийн орнууд байна. Америкт байна. Маш өндөр төвшөнд хоёр үеийн туршид Палестинд очоогүй тийм элитүүд, Палестин элитүүд амьдарч байна. А тэр утгаар бүр Европ холбоо 2013 онд Европ холбооны өгсөн тусламжийн нийт 6 тэрбум орчим доллар хүрч байна. Энээс 2.3 тэрбум нь огт ор сургахгүй болдог гэдэг асуудлыг 2013 онд тавьсан байдаг. Тэгэхээр энэ нь бол бас ерөөхдөө Палестин засгийн газрын нэр хүндийг, дотоод нэр хүндийг бол бууруулж байгаа. Тэр утгаар Европ холбооч бүр 2013 оны асуудлыг гаргаж тавиад санал асуулга явуулахад Палестин засгийн газарт авилга байна уу, яг мөнгө эзэнтэй хүрч байна уу гэдгээр санал асуулга яхад нийт оролцогчдын 70 гаруй хувь нь авилга хэл хахуул байна, хүрх ёстой эзэнтэй хүрээгүй байна гэдэг ийм үр дүндээ социологийн судалгаа гарсан. Тэгэхээр өөрөлдвөл энд нэгэнт ард түмний хувьд бол яг нэг тийм сэргэн мандах одоо тусгаар ус болох ирмэлцэл дээр нь засгийн газар удирдахчдын бас ирмэлцэл байх ёстой. Бид одоо шинэ 1911 онд тусгаар тогтлоо дахин олж авахдаа яасан. Ард түмэн асар өндөр ирэмэлзэлтэй том энерги байсан. А засгийн газар төлөөлөх одоо тэр үеийн төлөөлөх хүмүүс нь язгууртан элит хэсгэн ч гэсэн яг ийм хүсэл ирэмэлзэл ижил байсан учраас бид тусгаар тогтнолоо 11 онд маш их зовлонгүйгээр дахин сэргээн тунгаглаж чадсан байдаг. Гэтэл ард түмний тэр их ирэмэлзэл дээр удирдахч лидер хэсгийн ирэмэлзэл нь ямар байна уу гэдэг энэ асуудал бол олон улсын байгууллага энэ ялангуяа олон улсын хэвлэл мэдээллийн төвшөнд бол бас нэлээд эргэлзээ төрүүлсэн юм асуудал болж байна. Тэгэхээр өөрсдөө Катарт суучвал яг нөгөө ард иргэдийнхээ сэтгэл санаан дээр тоглоод байна л гэдэг одоо нөгөө онцгойгоор хэлвэл те нэг темирхүү дүгнэлтүүд бас гарч ил байна л да. Одоо ч гэсэн Исмаил Ханья гэж хүн бол Катарт л байгаа. Тэгэл Хамас одоо эцсийн дүндээ яг энэ үйл явцаас бол зөвхөн өргөж байгаа байх гэхээр ингийн ард иргэд одоо баг өргөцөөний 20,000 тавцсан байгаа бох тий 20 хүрдсэн ч байна. Үүн дээр асуу. За яг мэдээж одоо энэ асуудал бол их тийм адраматаа амархан шийдэгдэх зүйл биш. Тэгэхээр яг хуулаа бол бас мэдээж үзэгчтэй хэлэхэд хинэгнийхэн талд орж хинэгнийхэн зүвдэх буруутахыг бол огт оролдоогүй гэдгээ бас хэлэх нь зөв бах. Яг байгаа бодтой л хиний эрх ашиг ямар үйлч болох уу гэдэг асуудлуудыг хүнд хийх хичээлээ. Тэгэхээр та өөр ярилцах ёстой хуваартай цаг бол үндсэндээ дуусч байна. Тэгэхээр яг төсөлд минь нэг товчхон юм асуух байх юм. Тэрний үгээр хүмүүс одоо энэ антисемитизм гэж одоо еврей эсрэг үүсэл гэдэг зүйлийг Адольф Гитлертэй суг алга болсон юм шиг хараад байна л да. Гэтэл Европт энэ зүйл байд юм байна. Одоо сэтгэн жилийн өмнө Их Британий 2-5 намын нэг Лейбер намын дараа Жереми Корбин антисемитист байх магадaltaй гэдэг том дуулан гарч ирлээ. Удалгүй огцорсон. За тэгээд тэрнээс гадна одоо саяны Израилийн эхлээд 10 сарын 7-нд Хамас цохилт өгсөний дараагаар ерөөсөө барууны ертөнцид исламын эсрэг үйлсэл маш хүчтэй гэх нөх Хамасын үйлдэл гэж ихшээд исламын эсрэг үйлсэл маш хүчтэй гэдэг илэрж ирснийг та харсан баг. Гэтэл сүүлийн үед нөх Израиль Газын зорвст хүчтэй цохилт өгөө л ах тусам еврей эсрэг үйлслийг гараад ирлээ. Тэгэхээр энэ Газын зорвст дүрж байгаа үйл явдал чинь зөвхөн ойрох тоондын бүс нутгийн үүс дэлхийн нийтийн хуваагаад байна уу гэдэг асуулт. Тийм энэ дээр бол одоо юу гэдэг антисемитизм гэдэг юм еврейн эсрэг үйлсэл бол улс бүр дундад зоон үед байжсэн үйлсэл. Дундад зуун үед жишээ нь еврейчүүд нутгахгүй
дэлхийгээр нэг тараад амьдрч байхад уласаа еврейн эсрэг үзэл байж. Израиль гэдэг улсч байхгүй. Улсч байхгүй байх үед. А энэ маань 19 дугаар зуунд бол хамгийн анх гарсан газар маань Орос, хамгийн анх еврейн эсрэг үзэн ядах үзэл бүр еврейчүүдийг нутгаасаа хөөх үзэл бол Оросууд 19 дугаар зуунд бол гаргасан. А Европт бол уласаа еврейчүүд бол үеийн үед яг хуу тийм дурт европчуудын дуртай байсан ард түмэн биш. Жохо муу нэртэй тал. Муу нэртэй тал. Өнөөдөр ч гэсэн хувилдааны онлын гол байна бол еврейчүүд байж байдаг. Ийм зүйл. А тэгэхээр бол энэ дээр яг хуу ер нь нэг талаар бол тэр еврейн эсрэг үзэл ихний үзэлтнүүд антисемитистүүд бол нэг том кейс болж өгч байгаа. Нэг том барих барьц газын зурвастах юм. Ялангуяа өнөөгийн байдлаар бол яхаар хүмүүнлэгийн ноцтой байдал өссөн үг бол өссөн. 16 мянган гаруй хүн амь мөргөдсөн. 2 сая орчим хүн орон гэргүй одоо хүний зам ёсны эрх хооллох хундлах байраар хангагдах энэ эрхэн зөрчигдсэн ийм гамшигын байдалд нүүрлчээд байгаа энэ ийм нөхцөл байдал яаж байна. А нөгөө талаар бол энэ нь Европ дахь антисемитизм тулгуурлаад исламын үзлийн хоёр дахь том давалгаа бол бас явагдаж байна. Өөрөө л эхний нэг том давалгаан Сирийн хямралын арабын хаврын үеэр Европ дахь мусульманчууд исламын шашинтай иргэдийн улс төрийн тэр юу гэдэг оролцоо акц нь бол их сэргээсэн. Энэ удаа ч бас их сэргээж байна. Одоо шинээр гайхалтай нэг жишээ хэлэхэд өнөөдөр энэ 11-р сарын 7-ны энэ үйл явдлаас л Израилыг буруушаасан элчин сайдаа эргүүлж татсан хамгийн анхны улсуудын нэг нь Чил улс байж байгаа. Тийм бүр Өмнөд Америк орлоо. Өмнөд Америк орлоо. Тэрэнд ямар хамаатай ингээд судлаад үтсэн чинь Чилд өнөөдөр маш том хэмжээний араб диаспор, палестин диаспор байт юм байна. Яг л нэг 20 дугаар зууны ихэн үед Америк руу, Америк тивэр рүү нүүн шилжих хөдөлгөөн Европод өөрсдөө одоо Америк тивэр рүү нүүн шилжлээ шүү дээ. Энэ үед бол палестин энэ нутгаас араб гаралт хүмүүс Америк тивэр рүү яасан. Өнөөдөр Чилд араб гаралтай тийм иргэдийн тоо 500 мянган гаруй болсон байна гэж байна. Гэтэл энд Чил улс ягаад ийм байр суурь гэхээр Чил улс жагсаалт цуглаан гараад ирэхлээр мэдээж арчилсан улс энэ сонгогчдын хүсэл зориг энэ 500 мянган хүн сонгогчийн хүсэл зоригт нийцүүлэхэд тулд ийм радикал алхам авч байгаа. Тэгэхээр энэ бол ярилцлагын эхэнд ч гэсэн бид тэрий хэлсэнчлэн энэ Хамас Израилийн хоорондох асуудал бол орон нутгийн биш дэлхийн нийтийн хамарсан глобал шинжтэй асуудал гэдэг юм байна. Нэг том жишээ нь хаа байсан Өмнөд Америкийн нэг улсын засгийн газрыг ийм шийдвэрт нөлөөлж байгаа юм асуудал болж байгаа тоо. Аа. Америк төртл исламууд нь Байденыг дэмжихгүй гэж одоо хөдөлгөөн явуулаад эхэлсэн байлээ. Тэгэхээр ер нь ч цааш тань нэлээ үргэлжлэх болтой тий. За за баярлалаа танд. Тэгээ цаг зав зарцуулж бидэнтэй одоо дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа их тийм гэхдээ адарматай юм хүн болгоны мэддэг юм шиг мөртлөө бас сайн мэддэггүй нэг юм асуудлаар өөрийнхөө мэдлэгээс мэдээлэлээс суулцсан. Баярлалаа. Ажиллаа. Баярлалаа үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавхын төрлөө эхний 7 өнөخت энэ цагтаа эргэж тулцъя.